Улирлын 1 2 тоглолт бол 1-1 харьцаатай байгаа учраас хэрвээ оноод хожил хожигдлын харьцаа тэнцэх юм бол энэ тоглолтод хожсон баг нь дээшээ явах ийм боломжтой болж ирж байгаа. Авир бөмбөгтэй доор Галлоуэйд их гоё дамжуулалтыг гаргаад өгсөн Jonathan Galloway тоглолтын оноо байна. Буцаагаад гаргасан инх 4 3 онооны шидэлт амжилттай болсон. Тоог тэнцвүүлсэн. Маш томоор нөлөөлөх учраас Ватару Игара 3 онооны шидэлт нь оновчгүй болсон. Галлоуэй доор авсан довтлогоо оновчтой болсон. За, Бен Стивенс байхад Галлоуэй ингэж илүү адил төстэйгээр байгаад байгаа. За, тэгээ баг болгон 2 өдөр дараалж тоглолт хийж байгаа тохиолдолд 1-1 байгаа. Баг тусмал тийм. За, Авирмэдийн эсрэг маш гоё хөлийн ажиллагаа довтолгоо амжилттай. Авах ёстой. Тоглогч нь бол 3 оноо шидэлтээ оновчтой болгоод эхэлж Санчирын хувьд Галлоуэй өндөрлөөд 2 оноо авсан. За, Авирмэд Цэрмэг Сүхбат гээд ойролцоо бас тоглолт. 10 гаралтай тоглогч байгаа. Довтолгоо оновчтой болсон. Галлоуэй 2 оноо авсан. Оноо авсаар байна. Станы араас зүүндээ цаад голын зай шидэлт нь амжилттай болсон. Ватару Игарагийн 3 оноо. Стивенс мөнх чөдөр дайраад явсан да довтолгоо оновчтой болсон. Цэрмэгийг гарлаад 2 оноог авлаа. Даруу буцаад Галлоуэй шалдаж өгсөн. Жонатан Галлоуэй ямар гоё хөдөлгөөн бай довтолгоо амжилттай болсон. За, энэ залуу бол тоглолтыг За, мөнх чөдөр түрүү Цэрмэгийг гаргацсан. Энэ удаад Сүхбатыг гаргалаа дамжуулсан довтолгоо оновчтой болсон. Бен Стивенс нэмэлт нэг шидэлтийг хийгээр боллоо. Авирмэд за болох тайлбайд өөрийгөө золлосон довтолгоо амжилттай. Инх төр дээр ирсэн. Инх төр шидэлт нь оновчгүй гэхдээ хоёр боломжийг үүсгэлээ. За, яалчгүй. Өндөрлж гинэ хоёр оноог авсан. Нүүрний шугамнаас бөмбөг тоглолтод оролцуулахдаа өөрсдөө алдсан Wesley контакттай яваад орсон. Пүрвдөрж, за Пүрвдөрж зөрөгтэй шийдвэрийг гаргасан шүү. Шидэлтээ унгааж байна. Сайн гарц зөрөөд Монголосогийн довтолгоо цэлмэг дээр дамжуулалт ирсэн. Оноогоо авч чадлаа. За, Ватару Wesley. За, хоёр хамгаалагчийн голоор дайрж ороод их хэцүү байдлаас тоглосон. Бөмбөг цэлмэг байна. Нийгмийн шугамаар гаргацсан. Пүрвдөрж 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Пүрвдөрж. Талын ерөн сэлгээний сандал ч гэсэн энэ шидэлтийн дараачаас их л өөдрөгөө гаргацсан. Зөрөө төгөлдөр хариуг нь барих гэсэн оролдлого цаг дээр байж боломжтой. Байрлалаа эзэлсэн. Хоёр хамгаалагчийг өөр дээр татсан голоор Byron West-ийг үүгээд оноогоо авсан. Хоёрдугаар үе дуусахад 7 минут 5 орчим секундын хугацаа үлдсэн довтолгоо оновчтой Пүрвдөрж. Энэ залуу үнэхээр бас гоё шидсэр Наранбаатар за мөнх чөдрийн эсрэг контактн дээрээс дундын зай шидэлтийг гүйцэтгсэн. Багийн чадсангүй. Wesley довтолгоогоо амжилттай болгосон. Аа дээр контактлаад. За, хоёрын эсрэг нэг довтолгоонд гарч ирсэн. Wesley чадаж өгсөн. Byron Wesley-гийн төгсгөл амжилттай. Нээлтийн шидэлтийг гүйцэтгэнэ. Пүрэвдоржийн хариуг нь барьсан. Галлоуэй голд Насанжаргал их гоё бөмбөний шилжилт дорж ярилт завчин дээрээс голын зай шидэлт амжилттай болох энэ үед Бишрэлт металлаас залбирлага захиаллаа. Шалаад өгсөн мөнх чөдөр дундын шидэлт нь оновчтой болсон. 2-1 авлаа. Төрөөс хамгийн багадаа 15 оноо хэрэгтэй дээ. Одоо 6 оноотой. Тоглолт нь үргэлжилж байна. Шидэлт нь оновчтой болсон. Буцаад Энхтөр Стивенс довтолгоо оновчтой болсон. Үеийг ямартай ч дорж ярилт дээр ирсэн. Цэрмэг Совсуул 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Шалгаж өгсөн Стивенс хоёрын галаар алхаад ороод ирсэн. Довтолгоо амжилттай. Их л удаан барь зогслоо доо 5 секунд довтолгоонд үлдсэн хөөргсөн довтолгоо оновчтой болсон. Зөвлөлт Энхтөр Wesley. За, баруундаа татаад голын зай шидэлт нь амжилттай болсон. Энэ хамрын гарыг дагуулж юм шүү. Маргад дээр бөмбөг ирсэн. Маргад 3 онооны шидэлт. Оновчгүй бас хоёр дахь боломжийг үүсгээд довтолгоо оновчтой. Инх амар 2-0 авлаа Баян 39. Гэж багаа бол дэмжсэн хэвээр байна. Galloway довтолгоо амжилттай. За, энэ хоёр залууг бол хязгаар. Зөрөөд орсон. Дамжуулалтыг гоё суулгаж өгсөндөө 3 онооны шидэлт нь унасан. Талаас одоо энэ 3 дугаар үеийн сүүлчийн 5 минутыг л их хүчтэй л хийх хэрэгтэй байна. Маргадын дундын зай шидэлт. Цэвэрх дунлаа. Маргад муудаа ч юм уу ийм байгаагүй. Насанжаргал 3 онооны шидэлт дахиад амжилттай болсон шүү. Амжилттай болоод байгаа. Мөнх чөдөр шидсэнгүү зөрөөд орсон дундын довтолгоо оновчтой болсон. 2 оноо. Өчигдөр за цэлмэгийн эсрэг бол бие хүчээр илүү бичих боломжтой контакт дээрээс бол хангалттай зай гаргасан. За Цэрмэн. За Галавыг артаа өрхөөд доошо давуулаад өгсөн. Бен Стивенс хялбархан оноог авч байна. Тийг хөл алдуулсан да бодит тайлбарын хомжоороо завж руу гаргасан инх амар суув суулгоотын зай шидэлт амжилттай болсон. Төгөлдөр буцаагаад Цэлмэгийн шидэлтэн дээр үлдээсэн Цэлмэг сул шидсэн хариуг төрд орон өгчээ. Скват дамжуулалт нь Галавей дээр ирсэн довтолгоо оновчтой нийт нэг шидэлтийг хийгээр болсон. Өөрийнхөө довтолгоо нь ихэд сэтгэл хангалуун байна да. За довтолгооны самбарыг авсан инх амар ахиад шидсэн энэ удаа шидэлтэн загнаад уналаа. За энэ залуу Брюстер Монголиас илүү байгаа. Ватаа руу гарч ирсэн байна. 3 онооны шидэлт нь унсан. Гараас гарахдаа л гоё гарлаа да. Дамжуулалт инх амар дээр. Инх амрын гоё дамжуулсан да. 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Инх Тэмүүлэн. Багтаа 3 оноо авчирлаа. Макны харьцаж болоод 2 удаа үр тэргүүлж iPhone 17 Pro Samsung TV гэх мэт. Номон мэлгийн эзэн болоорой. За энд Galloway багтаа бэлэг барьж байна. За Бен За Инх Тэмүүлэн өөрөө гурваа шидэж байгаа юм байна. Инх Тэмүүлэнгийн шидэлт. Цагаарт унсан шүү. Squat. За солилцоо хоёр тулж байна. Squat довтолгоо оновчтой болсон. Самбартаад 2 оноо авлаа. За энэ тоглолтод амжилттай болгож. За өөрөө дундын зай шидэлтийг гүйцэтгсэн. Ватараагийн шидэлт амжилттай. Татаа шидсэн 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Choice сүрэнгийн Маргад түрүү нэг хийцэндээ Маргад дамжуулалт нь инх амар дээр ирсэн зөрөөд орсон инх амрын довтолгоо оновчтой болсон. Энэ залуу бол үнэхээр материалтай бол материал. Цаг дуусах яагаачгүй байгаа металл боломж байгаа. Бен Стивенсийн довтолгоо амжилттай болсон нэмэлтийн шидэлтийг гүйцэтгэнэ. Бөмбөгөө дээр нуусан 45 руу гаргаад бөмбөний шидэлт ямар гоё болсон бэ? Стивенсийн довтолгоо амжилттай. Ёстой нэг үзүүлсэн байгаа. Одоо Ватару ер нь Монгол тоглогчдоос довтолгооны санаачлал ирэх хэрэгтэй хөөргсөн довтолгоо оновчтой болсон. Бацүрийн Сүхбат. Ерөөсөө өөртөө довтолгоогоо алдах хэрэггүй болцсон. Нэг Тэмүүлэн бүтэн биеэрээ гараад ирсэн. Оноогоо авч байна. Сүхбатын эсрэг нэг дохиод буцаагаад Инх амарт өгсөн. Инх амрын 3 онооны шидэлт нь амжилттай болсон шүү. Онооны зөрүү улам ойртсон зөрүү. За ингээд үзэгчид ээ. Тоглолт өндөрлөж байна. 79 84-ийн харьцаатайгаар бүрэн скор Монголиас баг Бишрэлт металлыг буулгаж авснаар за хүснэгтийн байр авахад нэг алхам урагшилж чадлаа.